Kanada'da diyak urdag amdırla anhaaral yavkh yum bol bukh yum okey. Yuren bukh yum sayn sayn haragdan. Tir tusma Kanada'yn gadan dalas bol Kanada ayuulguu taiwman gihdee yak uchaad oilgood ütsgiyn bol asuudal mideej mash ikh asuudalguu gazar gej yuren en dilhiid baihgui dee. Сайн байцгаана уу? Уянг Канада суугийг дэлхийн өнцөг болон бүрээс үздэг сонсдог та бүхэндээ энэ гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэж байна. Юуны төрөнд миний суугт subscribe дарж comment бичдэг үзэгчдтэй маш их баярлалаа. 10 жилийн өмнөх Канад, одоогийн Канад хоёр тэнгэр газар шиг өөр болсон тухай хятадын TikTok буюу хятадын дөвийнний бас нэлийн олон дагагчтай алдартай нэгэн Because the fucking Chinese take our jobs. 说什么意思呢? 就这些该死的中国佬抢了我们的工作。 所以你看这里边满满的民族歧视、种族歧视。 동거 хэлэхдээ өмнө нь канадчууд бол хүнийг арьс усээр одоо ялахгүй, арьс өнгөний суртал гаргахгүй, ямар ч үндэстний хүндэлдэг тийм байсан. Одоо болвол одоо сая та нарын үгийн сонссон баг те F Chinese буюу хятадууд манай нутагт ирээд бидрийн бүх ажлыг булааж гэн, өнгөтэй өөдтэй бүх юмыг авж гэн, бид нарыг ажлын байргүй болгож гэн гэж үздэг болсон гэж байна. Дараагийн нэгэн хятадын TikTok-ч хэлэхдээ Торонто орчмын бүс бол маш аюултай болсон учраас та нар нэг бол төмөр хаалга хий, нэг бол нүүцгэ гэж хэлсэн үг надад маш эмзэг туслаа. 所以大家该换铁门的换铁门，该搬家的搬家吧。咋这个 төмөр хаалга тавиул тавьцга эсвэл нүүвэл нүүцгэ гэж төгсгсөн энэ үг надад бас маш тийм эмзэг бас аюултай сонсогдлоо. Үннийг яриг идэг TikTok нэртэй энэ хятад хүн нэлээд дэлгэрэнгүй мэдээлүүдийг өгсөн байна. Тэрээр Торонто орчмын хятад хороолол болвол нэлээд аюултай тооцогдож байна. Тэр дундаа Richmond Hill, Markham, Victoria гэдэг газруудад бол 7 хоногт 20 удаа хулгай хэрэг гарсан байна. Үүнээс 2 нь камерын тусламжтайгаар баригдсан. Харин 18-ийн цагдаа нар шалгаж байгаа. Эдгээр хэрэгүүд одоогоос 1 сарын өмнө буюу 9 сарын эхний 15 хоногт гарсан хэрэг. Би Канадад 10 жилийн өмнө анх аяллаар ирж исэн. Канадын 10 мужийн 8-аар нь аялаж зугаалж амарч исэн. Тэгэхэд Канадын сэтгэл татдаг сайхан юмд мэдээж эрэг зам гэдэг би яг мэрэгчлийн хүн биш учраас зөв тайлбарлаж чадахгүй юу? Ямар ч байсан замнуудыг уул толгод давуул яг байгалийн үзмжийн эн тэндээс харагдахаар барьсан байдаг надад их сэтгэл татам санагддаг. Тэгээ Канадын бас хурдны замыг жижиг замуудтай холбосон гүүрнүүд нь бүх мужид бүх хотод адилхан байдаг. Канада бол дэлхийд газар нутгаараа хоёрт ордог өргөн удам газар нутаг ерөөсө хар замгүй газар гэж байдаггүй. Жишээлбэл нэг хэн ширхэг хүүхэд сургуультай явах одоо хаусны үүдэнд хүртэл school bus ирээд тэр хүүхдээг аваад заавал сургуульд нь хүргэж өгдөг. Гэх мэт зам маш хөгцсөн. Энийг хараад би зам дааж хөгжил гэдэг үг үний юм даа гэд боддог байсан. Ер нь бол нэг хуучин навсаасан салж унах гэж юм шиг машинтай хүн байдаггүй. За ийм зүйлүүдийг би анзаарч исэн. Хятадууд Канадыг орхиж байна. Хятадууд бас Америкаас нүүж байна. Ер нь хойд Америкт одоо амьдрах аюултай боллоо гэд шуугаад хэллээ. Энэ шуугаан болвол ерөнхийдөө 2 жилийн өмнөөс гарсан. Ингээд бүгдээрээ Канадад тохиолдоод байгаа хулгай тэр дундаа автомашины хулгай талаар ярилцъя. Канадад шүн олгон машины хулгай гарч ийна гэд хүмүүс ярьж байгааг би сонсчоод жоохон дэгстүүлж байгаа болов уу гэд бодчихсон. Одоо ингээд сүүлийн 1 жилийн судалгаагаар 6 минут тутамд нэг машин хулгайлагдаж байна. Тэгээ хулгайлагдсан машинууд өмнөд Африк руу яваад байна нэ. Энэ бичлэгээрээ би Канада орныг муулах гэгүй яг болж байгаа байдлын талаар танартайгаа ярилцъя гэж бодлоо. За тэгээ хамгийн сэтгэл төгшүүлж байгаа мэдээ нь юу вэ гэхээр Канадын Онтарио муж болон Кубекаас машины хулгай ерөөсө 50-аас илүү хувь нь энэ мужуудад гардаг гинэ. За тэгээ хулгаач нар хоёр төрлийн
машиныг дандаа хулгаалдаг гэсэн байна. Мэдээж хэрэг машина хулгаалдаг арга нь бол дандаа шүнээр хулгаалж байгаа. Яг хүмүүсийн эд нойрны дунд шүний 2 цагаас хойш хулгаалдаг юм байна. А машиныг эвдээд аваад одоо бариулын шууд суух татаж эвдэж авч явдаг, түлхүүр тааруулдаг, цон хаалдаг гэдээ маш олон аргаар хулгаалдаг. Ихэнх хүмүүс бол гэрийнхэн гаднаас, хаусныхан гаднаас машина алддаг. Тэгээд би Канадад ирээд анх анзаарч исэн юмнууд Канадын хауснууд хашаагүй байдаг надад их таалагддаг. Би бас өмнө нь лайв юм уу бичлгүүд дээр ярьчихсан байхаа. Ингээ хашаагүй хаус маш гоё харагддаг. Тэгээ энэ хэрээрээ аюулгүй гэсэн үг гэж би боддог байсан. Тэгсэн чинь нөө хашаагүй, төмөр хашаагүй, харуулт хамгаалалтгүй Канадын айлууд ч одоо ихэнх айлууд үүдэндээ камертай байдаг. Тэгээ одоо камер байсан чи айдгүй юм байна. Ерөнхийдөө олвол ийм цагаан хүүдээ буюу цагаан өнгийн малгайтай цамц өмссөн 2-4 залуу Онтарио Кубек гэдэг мужуудаар явж яг адилхан 4 залуу. Тэг хамгийн гол нь энэ 4, энэ 2 залуучууд яагаад баригдахгүй байгаа юм бэ? Канадын иншуранс одоо даатгалын компани, Канадын цагдаа, Канадын машины дилерүүд юу хийж байгаа мэ гэсэн асуултуудыг тавьж байна. Ийм асуултууд гарч байна. Түрэн хэлсэн нөгөө хамгийн их хулгайлагддаг 2 машины марк нь юу вэ гэхээр Honda CRV, Toyota Lexus. Lexus гэдэг ш бид нар те тэр машинуудыг их хулгайлагддсан байна. Тэг өнгө нь бас их чухал идэм байна. Цагаан өнгийн Lexus гэдэг машин их хулгайлагддаг. А Honda CRV болохоор хар өнгөтэй, хөх өнгөтэй, улаан өнгөтэй машинууд нь одоо илүү хулгайлагдсан байна гэсэн. Гэхдээ хулгайч нэг одоо өнгийг харж хулгайлдаг л ах гол нь энэ хоёр маркийн машиныг хэрэв одоо авах гэж байгаа бол бас бодолцох хэрэгтэй юм байна. Азар энэ хоёр машин манад алга. Ерөнхийдөө хүмүүст нэг ийм шок яриа байдаг. Цагаан өнгийн Lexus унаал явж байгаа бол хятад хүн, хар өнгийн Canada Goose күртэг өмссөн болов Солонгос хүн байгаа гэд. Гэх мэт одоо хүмүүсийг өмсөж зүүсэн баян чинээлгийн ялгах нэг ийм юмнууд байдаг. За тэгээ энэ машины хулгай Аазууд байгаа газрыг илүү их одоо онилдог гинэ. Тэгэхээр Ааз хүмүүс, хятад хүмүүс хаана байгаа тэр газрыг ер нь хүмүүс мөнгөтэй гэж боддог. За тэр тусмаа Онтарио, Торонто хот орчмын Чайна тауны иргэн тойрон бол маш аюултай газар болсон гэж энэ Дунго гэдэг хүн хэлж байна. Тэнд бол шөндөөл 2-3 айл руу хулгай ордог. Бэлэн мөнгө хулгайлдаг. Компьютер ид зүйл сулгаалдаг. За тэгээ хятадууд болохоор хэрвээ гэрт чинь хулгайч яваад ороод ирэх юм бол хөдлөхгүй чимээгүй байж агаад авах юм ин авахуулаад амнасаа хамгаалаараа гэдэг яриаг хүртэл гаргасан байна. За мэдээж хэрэг ийм их машин алга болж байхад Канадын цагдаа нар зүгээр суун гэж байхгүй хурдны замаар зорчиж байгаа тракуудыг барьж шалгаж зогсоод гин байна. За эндээс болвол одоо хил давуулах гэжсэн машинуудыг барьж авч шалгалт явуулдаг. Хил даваад хулгайлагдсан машинууд хаана очдөг вэ гэхээр хамгийн сонирхолтой нь Африкт очдсан байна. Тэгээ Африкийн Гана, Лагос зэрэг хотуудын бензин колонк дээр зүгээр л Канадаас хулгайлагдсан машинууд жагсаа зогсож идэг гинэ. Ингээд Канадын 90 сурвалжлах сэтгүүл зүүн багийнхан нэгэн жолооч нэгэн иргэний алдагдсан машиныг Африкаас олоод тэр иргэн рүү шууд уцаар ярьж дуудлага хийж гэн. Тэгээд за сайн байна уу? Танд маш сонирхолтой дуудлага өнөөдөр ирж байна. Та хэрвээ татгалцахгүй бол камера биднэрт өхөө. Таны алдагдсан машиныг бид нэр өмнөд Африкаас оллоо. Та энэ машина хизээ алдсан бэ? Яасан бэ? Гэд асууж гэн. Тэгээд энэ хүн бол машина зүгээр нүдэн дээрээсээ одоо нүдэн доороос алдсан, хамар доороос алдсан гэх юм уу машина бол харж исэн хулгайлахын. А тэгээд яг машины хулгайчид хүрээд ирэхэд бол хүмүүс юу ч хийж чаддгүй яа тэгэхээр тэд нар зэвсэгтэй. За бас маш нарийн төхөөрөмжтэй байдаг. Энэ үн дээр MVB Pro Key гэдэг програм одоо программистуд байд юм байна. Тэр нь болохоор бүр мэрэгчлийн одоо ямар ч машины түлхүүрийг гаднаас нь одоо шууд ингээд түлхүүр тааруулж болохгүй шүү дээ тий. Гэтэ энэ программистууд одоо энэ программаа ашиглаад ямар ч машины дотор ороо суухад ерөөсөө 5 секундын дотор тэр машины түлхүүрийн программыг өөрчлөөд ямар ч машиныг асаагаад цухтаагаад явт юм байна. Тэгээ Торонто хотын иргэд телевизэд мэдээнд ярилцлагууд өгсөн байна. Жишээлбэл одоо гэрийнхэн гадаа тий машина тавьчихсан. Тэгээ 2 хүүхдэд аваа гэртээ унтчихсан. Тэгэхэд яг үүрээр орж ирээд машиныг нь хулгайлаад аваа явсан гэд. Ер нь бол маш олон хүн машина хулгайлагдчихыг хардаг. Хэдийгээр шүнж гсэн. Ягд үл ихэнх айлууд security camera-тай тэгээ камераар хардаг, цагдаа дууддаг, амжидгүй ерөөсө 3-4
одоо үсрэл 5 минутын дотор тэр машиныг нь аваа явчдаг гинэ. За тэгээд машины улгаачдыг бол барьж байгаа. Ер нь бол жилд 925 сая долларын хохирлыг учруулж байгаа энэ 15 хулгайчийг ямар ч байсан барьсан. Тэгээ коннекшнуудын судалж байгаа гинэ. Тэгээ Канадын замн дээр ч одоо маш том том тракууд явж л байдгийн. Тэгээ заримдаа бас би боддөө штэ энэ дотор юу ачаа явж идэм бол доо гэсэн бодол төрдөг. За за тэгээд хятадын дөвгийн хятадын TikTok дээр сүүлийн үед Канадын талаар хулгай зэлгээний талаар маш их ярьж байна. Тэгээд өнөөдрийн подкаста би бас Канадад яг одоо болж байгаа зүйлсийн талаар та нарт ярьж өглөө. Тэгээд хаач байсан болгоомж илүүтгэхгүй. Төгс төгөлдөр амраа молон гэж газар байхгүй учраас байгаа газар бүхнээ болгоомжтой байгаарэ. За ингээд бичлэг сонссон та нартай баярлалаа. Subscribe дарахаа бити мартаарай. Хэрвээ та subscribe дарах юм бол дараагийн бичлэгийг цаг алдалгүй үзэн таны утсан дээр Уянга Канада шинэ бичлэг оруулаа шүү гэсэн мэдэгдэл ирэх болно. Дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай, хайртай шүү. Bye.